Хүнсүүдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Асан Батцорог А88 тоотой тушаал гаргаж, энэ тушаалын буйнаар улсын хурлын нэр бүхий гишүүд жижигдүнд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг цөлимсөн. Хүн бүрт 1 тэрбум төгрөг тараасан гэхэд хэлсдэггүй. Тэгвэл улсын хурлын гишүүн Содбаатар Учрал, Жэ Инхбаяр Болорчуулан Солтон, оюун дээр Батцорог болон Монгол улсын ерөнхий аудиторор ажиллаж байсан Хүрлбаатар нарын хамаарл бүхий 8 компаниг захиргааны хэргийн анхан шатны шүүхээс дуудсан байна. За учир нь нэр бүхий хуульчид дээрх улсын хурлын гишүүдийн хамаарл бүхий компанид зээл олгох шийдвэрийг гаргасан хүнсүүдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын А88 тоотой тушаалыг үндэслэн шүүхэд нэхэмжлэл гаргасан байна. Захиргааны хэргийн шүүх хуульчдын нэхэмжлэлийг хянаж үзээд дээрх нэр дурдагдсан улсын хурлын гишүүдийн хамаарал бүхий аж ахуй нэгжүүдийг энэ хэрэгт 3 дахь этгээдээр татан оролцуулах шийдвэрийг гаргажээ. За шинэ сайд маань энэ хууль бус үйлдэлүүдэд тэмцэхэр очиж байгаа учраас бидний энэ хууль бус үйлдэлийг хүчингү болгох нэхэмжлийн шаардлагатай бас дэмжиж хамтааж ажиллаад одоо хүлийн зөвшөөрөл дэвлэх боломж бол хариуцлагачд байдаг. Тэгэх юм байна гэсэн хүлээлттэй байгаад энэ хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа бас богино хугацаанд одоо дуусаад хууль бус гэдэг нь богино хугацаанд хэлбэршүүлсэн журмаар шийдэгдэж дуусаад одоо нийгмийн хүлээлт нэгтэл тагах юм байна гэсэн юм хүлээлт бас бид нар өөртөө тэйжсэн тийм. Гэтэл улаан сайдд бол түүний итгэмжлэгцэн төлөөлөгч маань шүүхэд хариу тайлбар өгөхдөө нэхэмжлийн шаардлага хүлээн зөвшөөрөхгүй ээ. Энэ бүх үйлдэл шийдвэрүүд А88-ийн тухайд штэ хууль ёсны үндэслэл бүхий байна гэсэн шийдвэр гаргасан. Хариу тайлбар өгсөн. За үүний дараа шүүхээс энэ хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааны явцад одоо хууль бус зээлийг авсан энэ А88 гэдэг тооцоолол авсан хуулийн этгээдүүдийг 3 дахь шатгаар татж байна. Ирэх ашиг сонирхлын өндөгцөө ингээд одоо ингээд цаашлаад шүүхэн процесс үргэлжлэж чинь гэсэн үг шүү дээ. Хуульчдын хэлснээр жидүүтэй тэмцэнэ гэж амлалт өгн томилогдож байсан улаан сайд шүүхтэр энэ асуудал шалгагдаад ирэхээр улсын хурлын гишүүд хууль зөрчиж жидүүгийн зээл аваагүй гэдэг тайлбарыг хийж эхэлсэн байна. За үүнээс үүдэн улсын хурлын гишүүдийн хамаарал бүхий компаниудыг ийхүү 3 дахь хариуцагчаар шүүхээс дуудаад байна. Гэхдээ эхний ээлжинд нэр бүхий улсын хурлын гишүүдийн хамаарал бүхий 8 компаниг дуудаж байна. Цаашид энэ тооч өсөх магадлал өндөр гинэ.